Энхрийн бяцхан үрстэй бид бүхэн хамгийн чанартай, өнгө үзэмж сайтай, бие дэвтэйхэн зөөлөн, угаахад өнгө будаг гардаггүй хувцас өмсүүлэхийг зорьдог билээ. Тэгвэл эцэг эхчүүддээ энэхүү шаардлагыг бүрэн хангасан Оранж хүүхдийн хувцсны дэлгүүрийг танилцуулъя. Дэлгэр зууны цаг ирж урин дулаан болсонтой холбогдуулан Оранж хүүхдийн хувцсны дэлгүүр нь дэгжин хэмцэр загварлаг зуны хувцснуудаа авчирлаа. Энэхүү дэлгүүр нь бараа бүтээгдэхүүнээ Солонгос улсаас оруулж ирдэг бөгөөд чанартай, үнийн хувьд боломжийн хүүхдийн хувцаснуудаа эрхэм эцэг эхчүүдэд санал болгож байна. Солонгос улсад үйлдвэрлэгдсэн хувцас нь хүүхдэд хамгийн ээлтэй, эрүүл мэндэд сөрөг нөлөөгүй, 100% хөвөн давуу материалаар хийгддэг учраас өнгө будаг гардаггүй, таны хүүхэд өмсөхөд эвтэйхэн, хөнгөхөн зөөлөн гээд тоочоод байвал олон давуу талтай. Оранж хүүхдийн хувцсны дэлгүүр нь 1-ээс 10 насны хүүхдийн бүх төрлийн чанартай загварлаг хувцаснуудаа хаа ч байхгүй хямдхан өргөн сонголтоогоор худалдаалж байгаа учраас та бүхэн хайртай бяцхан үрсийнхээ хувцсыг Оранжоос сонгоорой. Жинхэнэ солонгос чанарын хувцсыг үр хүүхдэдээ өдөр тутамд нь өмсүүлж, эрүүл мэндэд нь анхаарах нь эцэг эхчүүд бидний зайлшгүй үүрэг билээ. Бид бүгд биедээ хувцсыг нааж явдаг учраас өдөр тутамд нь хэрэглэдэг хоол хүнсэнд нь анхаарахаас гадна бүхэл хором мөч бүрт өмсдөг хувцсны материалд онцгой ач холбогдол өгөх хэрэгтэй байдаг. Онцлон дуулгахад үндэсний их баяр наадмыг тохиолдуулан Оранж хүүхдийн хувцсны дэлгүүрээс цэвэр хөвөн дааван хувцаснуудыг ширхгээр болон бөөний үнээр худалдаж авах боломжтойгоос гадна зарим хувцас нь 3000-аас 5000 төгрөгөөр худалдаалагдаж байгаа боломжийг битгий алдаарай. Хаа ч байхгүй чанартай хүүхдийн хувцсаа бөөний үнээр зөвхөн Оранж хүүхдийн хувцсны дэлгүүрээс авахыг та бүхэндээ санал болгож байна. Солонгос улсад үйлдвэрлэгдсэн хүүхдийн хувцсыг дэргэдээсээ авах алтан боломжийг Оранж дэлгүүр танд олгож байна. Хаяг: Баянгол дүүрэг 3 дугаар хороолол Түмэн Плаза дэлгүүрийн 2 давхарт байрлаж байна.